Чинь movie night хийдэг юм чинь сардаа 20 кино үнэгүй үзэх хэрэгтэй. Ээл багцыг болгочвол илүү хэмнэлттэй юм шүү. За, юу ч гэсэн бусад багцыг сонирхоод үзье. Хэрвээ та манай гэр бүл шиг багцаа ихэсгэж эсвэл бууруулахыг хүсвэл сувгийн тоо болон дагалдах эрх нь хэрхэн нэмэгдэж бас цөөрч байгааг анзаараарай. Яагаад гэвэл айл өрхүүд өөрсдийнхөө хэрэгцээнд тохируулан багцаа сонгодог болохоор бидний гэртээ үздэг суваг зарим айлд гардаггүй шалтгаан таны сонгосон багцтай холбоотой юм шүү. Бас аймагт гардаг суваг, хотод гардаг суваг гэж тусдаа байдгийг та мэдэх үү? Учир нь зөвхөн тухайн аймагтаа гардаг тусгай суваг гэж байдаг болохоор таны өмнө нь амьдарч байсан газартаа үздэг байсан суваг нүүж ирсэн газарт нь гарахгүй байх тохиолдол байдаг. Тийм болохоор та гэр бүлийн онцлог хэрэгцээндээ тохируулан багцаа сонгоорой.